10 жил явсан Хөгжлийн банкны их тодотголтой хэрэг өнөөдөр ч дуусаагүй байгаа. 2024 оны 12 сард улсын дээд шүүх 80 хүн дөрвөн хуулийн этгээдэд холбогдох энэ эрүүгийн гэмт хэргийг хэлэлцээд зарим хэргийг нь бол эцэслэн шийдсэн. За, энэ тухай бид өмнөх нэвтрүүлгээр онцлсон байгаа. Зарим үлдсэн хэсэг буюу анхан шатны шүүх рүү буцсан тэдгээр хэргүүдийн талаар бид энэ удаагийн нэвтрүүлгээр онцлох гэж байна. Тусгай сурвалжлагыг хүлээн авч үзсэн. Монгол Улсын Хөгжлийн банк 2011 оны 5 дугаар сараас хойш өнөөдрийг хүртэл 7.5 их 80 төгрөг гаргаж нийтдээ 2995 төсөл хөтөлбөрийг санхүүжүүлжээ. Үүнээс 2012-оос 2022 онд гарсан 53 зээлийг Монгол банкны шалгалтаар чанаргүй зээлд тооцсон. Чанаргүй зээлийн 31% нь төрийн өмчит компанийн 8 зээлдэгчийн 874.5 тэрбум төгрөгийн багц. 69% нь хувийн хэвшлийн 45 зээлдэгчийн 1.9 их 80 төгрөгийн багц байлаа. 2.7 их 80 төгрөгийн өр зээлийн үлдэгдэлтэй 53 аж ахуйн нэгжийг Хөгжлийн банкныхан 2022 оны эхээр нийтэд зарласнаар бүр барагдуулах, шахаж шаардах, шалгуулж мухарлах ажлыг өргөн хүрээгээр явуулж эхэлсэн. Үр дүнд нь өнөөдөр Хөгжлийн банк дампуурах эрсдэлээс гарч хөгжлийн томоохон төслүүдийг санхүүжүүлэх чадвараа олж аваад байна. Удирдлагыг нь шинэчилсэн байгаа. Шинэчлэхдээ зорилго нь бол ер нь Хөгжлийн банкаа бид нар экспортыг дэмждэг банк болгоё, экспорт импортын банк болгоё гээд. Тэгээ энэ чиглэлээр хуулийн төсөл боловсруулаад бэлэн болж байна. Ер нь Хөгжлийн банкыг бол бид нар босгож ирнэ. Ер нь засаг байгуулагдсанаас хойш ямар одоо төсөл хөтөлбөрүүдийг одоо санхүүжүүлэхээр засгийн газар дээр нь шийдээд? Яг засгийн газар дээр өнөөдөр шийдсэн зүйл бол алга. Байхгүй байна. Бид бол тухайн банкыг өнөөдөр шалгаад дүгнээд хэрхэн одоо банк цаашаагаа үйл ажиллагаа явуулах вэ гэдэг шийдлүүдийг гаргах түвшинд байна. Хөгжлийн банкны хувьд бол хамтарсан засгийн газрын мөрийн хөтөлбөрт орсон байгаа 14 мега төсөл, тэгээд 149 төсөл байгаа. Тэгээ энэ төслүүдээс судалгаа хийж байгаа. Яамн дээр бол нэлээд олон төслүүд ингээд мэдээллүүд нь ирсэн байгаа. Зорилтот төслүүдээ л авч санхүүжүүлэх гэж байгаа. Тэр нь юу байх вэ гэхээр манай байгууллагын хувьд бол бид нар сая ярьлаа шүү дээ. Энэ хуулиндаа бол зөвхөн экспортлогч нарыг л дэмжье. Тийм учраас Экзим банкийг дэмжих тухай, Экзим банк болох тухай яриа явагдаад байна шүү дээ. За, энэ хүртэл их зүйл болсон. Тухайн үед засгийн газраас энэ хөгжлийн банкны шалгалт оруулж ирсэн. Дараа нь сангийн яамнаас, Монгол банкнаас, үндэсний аудитын газраас гэж шат дараатай юм шалгалтууд орж ирсэн. А тухайн үед Монгол улс энэ FATF-ийн саарл жагсаалтаас гарах хэсэх асуудал яригдж байсан учраас энэ бүх мэдээллийг тухайн үед олон нийтэд ил болгоогүй нууцлж ирсэн. А дараа нь 2022 онд улсын их хурлаас ерөнхий хяналтын сонсгол явуулахад энэ бүх мэдээллийг олон нийтэд ил болгосон. Яагаад гэвэл тэр үед Монгол улс FATF-ийн саарл жагсаалтаас гарсан байсан. Хөгжлийн банкны төлөөлөн удирдах зөвлөлийн даргаар Батбаярыг 2012 онд ажиллаж байхад хөтөл компанид олгосон 305.4 тэрбум төгрөгийн зээл чанаргүй тооцогдсон. 2013-аас 2016 онд төлөөлөн удирдах зөвлөлийн даргаар Шинэбаатарыг ажиллаж байхад ТОСГ-ийн Буянт-Ухаа нэг хорооллын санхүүжилт болох 75.6 тэрбум, Эрэл компани доллараар авсан 63.1 тэрбум төгрөгийн зээл, Эгийн гол усан цахилгаан станцад зориулсан 31 тэрбум, QSC компанид олгосон 191.1 тэрбум, Бэрэн арматур компанид олгосон 101.5 тэрбум төгрөгийн зээл чанаргүй. Капитал банкаар дамжуулан зээлсэн дөрвөн хөтөлбөрийн 54.4 тэрбум, Мон полиметийн 47.5 тэрбум, Эрэл компани еврогоор авсан 42.8 тэрбум төгрөгийн зээл, Монла компани 7.6 тэрбум, Чингис хаан банкны 1.1 тэрбум, Шинэ Яармаг хорооллын 109.1 тэрбум, ТОСГ-ийн Буянт-Ухаа хоёр хорооллын төсөлд олгосон 91.1 тэрбум, Мон полимет группт дахин олгосон 45 тэрбум, Эрэл компанид доллараар дахин олгосон 37.5 тэрбум, ТОСГ-ийн орон нутагт хэрэгжих төслүүдэд олгосон 25.7 тэрбумыг чанаргүйд тооцжээ. Даажамб Хөгжлийн банкны төлөөлөн удирдах зөвлөлийн даргаар 2017 онд ажиллахдаа НВЦ компанид 76.2 тэрбум, Ачлал Трейдэд 54.6 тэрбум, Монгол Dry Milk компанид 49.4 тэрбум, Бэрэн барилга компанид 45.7 тэрбум, Монгол мах экспорт 30 тэрбум, Пирамид Орд компанид 23.6 тэрбум, Кредос компанид йенээр 22.5 тэрбум төгрөгтэй тэнцэх зээл олгосон нь мөн чанаргүй. Sun Gold компанид 18.9 тэрбум, Эгийн гол усан цахилгаан станцын төсөлд 14 тэрбум, Монгама компанид 12.4 тэрбум, Petroleum Pro компанид 12.3 тэрбум, Монгол Микрон Кашмирт 12 тэрбум, Инжир компанид 7.3 тэрбум,. Газ импорт компанид 7 тэрбум, Болор шүрэг компанид 2.4 тэрбум төгрөг зээлснийг Монгол банкны шалгалтаар чанаргүй тооцсон. Мөн Монпеллетс 2.4 тэрбум, Строй Инвест 2.1 тэрбум, Эрд хул 1.6 тэрбум, МБҮ Трейд 17.1 тэрбум, Хатант Интернэшнл 6.7 тэрбум, Комплант компани 3.4 тэрбум төгрөгийн зээл хүүгийн төлбөрөө төлөхгүй байснараа чанаргүй зээлд тооцогдсон байдаг. Хөгжлийн банкны төлөөлөн удирдах зөвлөлийн даргаар 2018-аас 2019 онд ажиллахдаа Баяр Магна Монд Улаан Трейдэд 18.2 тэрбум, Бэрэн арматур төсөлд 18.2 тэрбум, Бармон компанид 17.3 тэрбум, Imperial Gold компанид 16.8 тэрбум, Түгээмэл түмэн хишигтэн компанид 12.3 тэрбум төгрөгийн санхүүжилт олгосон нь бас л чанаргүй. Мөн Зэст өндрийн 11.3 тэрбум, Модун компани 6 тэрбум, Сэлэнгийн Герфорд компани 5.5 тэрбум, PCY компани 4.6 тэрбум, Монгол Микрон Кашмирт дахин олгосон 3.3 тэрбум, Дэд бүтэц инженеринг компанид олгосон 2.8 тэрбум, Түгээмэл түмэн хишигтэн компани 12.1 тэрбум, Шанх Майнинг компани 7.4 тэрбум, Кредос компани 2 тэрбум, Инжир компанид дахин олгосон 1.6 тэрбум төгрөгийн санхүүжилт чанаргүй зээлийн ангилалд шилжсэн тухай Хөгжлийн банкныхан Улсын хурлын ерөнхий хяналтын сонсголд танилцуулсан. За, үүний дараа туушин зочид буудалд сэтгүүлч Үнэрцэцэг Лодой самбуу нараар өөр өөр нь төлөвлөе гээд хэлэлцүүлэг хийлгэсэн. За, энэ хэлэлцүүлгийн араас ч гэсэн олон нийт нэлээн сайн мэдээлэлтэй болсон байх. За, энэ хоёр сэтгүүлч бол энэ хөгжлийн банкны өрийг төлөвлөх гэж араас нь нэлээн шахаж шаардаж бас явцгаасан. За, энэний дараа улсын хурлаас түр хороо байгуулж Монголын анхны нотлох баримтыг шинжилэн судлах сонсголыг хийсэн. 150 гаруй гэрчийг дуудсан. Гурван шаталтай юм сонсгол явуулсан. За, энэ сонсголыг бол Монголын үндэсний олон нийтийн радио телевизээр шууд дамжуулсан. Улсын хурлын тамгын газрын парламент цэг мн гэх пэйжээр бас шууд дамжуулсан. Олон нийт нэлээн сайн мэдээлэлтэй болсон. За, энэний сайн үр дагавар гэвэл чанаргүй зээлүүд эхнээсээ төлөгдөж эхэлсэн. Эрүү иргэний энэ шүүх хурлууд бас хөдөлгөөнд орж эрчимжиж эхэлсэн. Хөгжлийн банкныхан энэ өөрийн зээлдэгч нараа нэр хүндийг гутаалаа. Шүүхээс наан энэ нотлох баримтыг шинжилэн судлах сонсгол нэрээр төрийн ордонд шүүх хурал хийлээ. А эсвэл энэ нийгмийн сүлжээний шонд энэ баялаг бүтээгчдийг өлгөлөө гэдэг ч юм уу. Ийм шүүмжлэлүүд явж ирсэн. А тэгтэл нөгөө талаас нь харахад энэ хүмүүс тэр хүртэл зээлээ төлөхгүй байсан шүү дээ. Тэгэхээр энэ ямар арга хэрэгэлсэн бэ гэхээр энэ дээр олон нийтийн дэмжлэгийг улс төрийн дэмжлэгтэй авч иж энэ зээлийг төлүүлсэн гэх нөгөө талын гаргалгаа бас харагддаг. Бас нэг яригдчихсэн өнцөг наадах чинь шүү дээ. Иргэний хүчин төгөлдөр зээлийн кредиттэй байгаа юмыг та нар яхаараа эрүүгийн шүүх дээр авчирч шүүдгийн энэ чинь зөв юм уу буруу юм уу? А гэтэл тэр чинь гэрээг нь шүүгээд байгаа юм биш. А тэр гэрээг байгуулахаас өмнө энэ гэрээ өөрөө хүчин төгөлдөр байх шаардлага хангаж чадж байгаа юм уу? Хөгжлийн банкны дүрэм болон журмуудыг зөрчөөд, за зөрчүүлэх үйлдэлийг тэр шүүгдэгч нар хийгээд энэ тэнд аваачиж архи ууж, авилга өгж тэр журмуудыг зөрчүүлээд та хэдийн хүчин төгөлдөр гэж яриад байгаа гэрээ чинь батлагдаа гарчихсан юм шүү. А тэр гэрээ батлагдсны дараа тэдний компани руу мөнгө шилжүүлсэн энэ үйлдэл чинь өөрөө гэмтэргийн шинжтэй үйлдэл байна гэж үзээд тэгээд тэр шүүх хурлын танхимд оруулж ирж. Угаасаа та бүхэн мэдж банк болвол тийм ээ ашигтай зээлдэгчтэй байж ижил уул нь хөгждөг. Эннээс хамаараад өнөөдөр ашигтай зээлдэгчдээ алдаж ил гэсэн үг байхгүй. Хугацаандаа төлөөд явж исэн юмыг хүчээр авчихаар чинь маш том тэнэглэл байхгүй. Одоо энэ гудамжаар дүүрэн өнөөдөр банк улс санхүүгийн байгууллага банкуд чинь зээлдэгчдээ бараг араас нь очиж бараг гуйж бараг л хахуульдах нь холгүй манай зээлдэгч болооч гэж явж банкаа баяжуулаа явж ш. Тэгэхээр төрийн болохоор ингэж нөгөө хайхрамжгүй хандаж төрийг хохироосон би зөвхөн төрд ажиллаж исэн хүнүүд бол харамсаж байна. 2022 оны сүүлээр авилгатай тэмцэх газрын мөрдсөн хөгжлийн банкны гэх тодотголд 5303 хавтастай 80 хүн дөрвөн хуулийн этгээдэд холбогдох эрүүгийн гэмт хэрэгт прокурорын байгууллага яллах дүгнэлт үйлдэж Баянзүрх Сүхбаатар Чингэлтэй дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхэд шилжүүлсэн. Шүүгдэгч нар тэдний өмгөөлөгч, прокурор, шинжээч, хохирогч, итгэмжлэгдсэн төлөөлөгч, шүүгч нийлсэн 200 гаруй хүний багтаах хуралдааны танхим Монголын шүүхэд байгаагүй. 2023 оны хавар хөгжлийн банкны гэх тодотголтой хэргийг нийслэл дэх Улаанбаатар чуулгын байранд олон сар үргэлжлүүлэн хийсэн юм а. Шүүгдэгч нар хэргээ хялбаршуулж, ялаа багасгахын тулд Хөгжлийн банкинд учруулсан хохирлоо төлж, зарим нь төлөхөө илэрхийлж, албан тушаалтнууд хагуулд авсан сая сая төгрөгөө улсад тушаасан. Тэлэнгийн гэр Ford, PCY, одоо Бэрэн, Монгол Dry Milk гэл одоо шүүхийн түшээ дээр дурдаад байгаа тэр компаниуд чинь бүгдээрээ төлөөгүй л байгаа. Яг асуудал нь өөрөө хэтэрхий том л доо. Аймар асар их үнэтэй хөрөнгүүд байгаа байхгүй тий. Дуудлага худалдаанд ороход худалдан авагч олдохгүй. Асар үнэтэй хэдэн хичнээн тэрбум төгрөгийн үнэтэй хөрөнгө чинь хүмүүс худалдаж авъя гэсэн хүссэн ч мөнгө нь байхгүй учраас худалдаж авахгүй. Тэгэл шүүхийн шийдвэр дээр ингээ нэг дуудлага худалдааны байртай гацсан байдалтай бол ихэнх зээлүүд маань байгаа л. 2024 оны төгсгөлд Хөгжлийн банкны төлөөлөн удирдах зөвлөлийн дарга гишүүд болон компанийн гүйцэтгэх захирлууд холбогдох ийм хэрэг анх шатны шүүхээр буцсан. А зарим хэрэг бол шийдэгдсэн байна. За, энэ хэргүүд дунд зайлшгүй яригдах ёстой хэрэг бол хууриас үнийн төсөл буюу Алтай Construction компанийн гүйцэтгэх захирал Бат-Эрдэнэт холбогдох ийм гэмт хэрэг. Манай улс өвөл хавар зуны улиралд 4000 тонн хуурай сүүг гадаадаас импортлодог. Үйлчилгээний газрууд хуурай сүүгээр цай чанаж, сүүний үйлдвэрүүд хуурай сүүг шингэлж зардаг. 70 сая малтай Монголд 60 суманд хуурай сүүний цех байгуулна гэдэг бол хүн амд ч малчин ардад ч хэрэгтэй, сонсоход ёстой л Хөгжлийн банкны зорилгод нийцсэн импортыг орлох төсөл шиг сонсогдоно. Алтай Construction-ы захирал Бат-Эрдэнэ 2017 онд иргэн Эрдэнэ бүлгийн нэр дээр Монгол Dry Milk компани байгуулан Хөгжлийн банкнаас 49.4 тэрбум төгрөгийн санхүүжилт авч байгаад хуурай сүүний цехүүдээ байгуулсангүй. Банкнаас авсан зээлээ зориулалтын бусаар зарцуулснаас гадна зээл хүүгийн төлбөрөө бүрэн барагдуулаагүй болох нь шүүх хурлаар тодорхой болсон юм а. Монгол Dry Milk компанийг 2017 оны 2 сарын 6-ны өдрийн 03 тоод үүсгэн байгуулагчийн шийдвэрээр Хадваасангийн Бат-Эрдэнэ гэдэг хүн үүсгэн байгуулсан байна. Өөрөөр хэлбэл таны дүү сая хэлсэн баталгаа гаргагч биш, анхнаасаа энэ компанийн үүсгэн байгуулагч байна. Үүсгэн байгуулаад сая та хэлсэн Эрдэнэ гэдэг хүний 100% компани гэж хэлж байна. Энэ хүнийг гүйцэтгэх захирлаар нь томилжээ гэдэг энэ үүсгэн байгуулагчийн шийдвэр байна. Хадваасангийн Бат-Эрдэнэ нь Жаргал тулгын Эрдэнэбатыг ерөнхий сайд, Сэргэлэн хөдөө аж ахуйн сайд байхад Хөвсгөлийн их уул суманд Монголын анхны Япон технологийн хуурай сүүний үйлдвэр байгууллаа хэмээн сурталчилгаа хийжээ. Ингэж үзүүлж харуулчхаад үлдэгдэл санхүүжилтээ Хөгжлийн банкнаас гаргуулж Японоос биш Хятадаас 29 ширхэг төхөөрөмж авчирч агуулахад хурааснаас өөрийг хийсэнгүй. Монгол Dry Milk компани дансанд орсон санхүүжилтийг компаниудаар болон иргэний дансаар дамжуулан авсан. Төрийн банкн дахь Алтай группийн зээлээ дарсан нь тогтоогджээ. 40 хоногоор 90 хоногоор бас хоригдож үзлээ. А би өөрийнхөө хувьд ч гэсэн 19 онд би Хөгжлийн банкныханд, хуулийн байгууллагынханд би илэрхийлж л байсан. За, нэгэнт би эцсийн барьцаалуулагчийн хувьд төлөё. За, зээлийг чинь төлөё гэдэг. За, тэгээ одоо ингээд хоёр талаасаа суугаад одоо хүү хохирол торгуул нь хэд болж байгаа юм. За, одоо бид нар ингээд төлөё гэхэд л тэгэл хуулийн байгууллага руу өгчхөөл тэгээд одоо ингээд хуулийн байгууллагаараа одоо бид нар чинь ингээд нэг 3 4 жил одоо ингээд явж штэ. Төлөе гэдгээ удаа дараа илэрхийлж байсан. Хөгжлийн банкнаас зээл авсандаа бол одоо би харамсаж байна. Эрдэнэ бүлгийн тухайд мөн Хөгжлийн банкны санхүүжилтийг Сингапурт бүртгэлтэй Монгол иргэний компани руу шилжүүлэн буцааж татаж төгрөг болгож гаргасан. Их хэмжээний хөрөнгөөр биткойн авч алдсан болох нь илэрсэн. Арилжааны банкны барьцаанд байгаа компаниг Хөгжлийн банкнд давхар барьцаалах материал бүрдүүлэхэд нь Хөгжлийн банкны холбогдох мэргэжилтнүүд Монгол Dry Milk компани төсөлд сөрөг эрсдэлтэй дүгнэлт өгч байжээ. Гэтэл Хөгжлийн банкны төлөөлөн удирдах зөвлөлийн дарга гишүүд болох Батбаяр, Энхбат, Будхүү, Чойжилжалбав, Дэлгэрсайхан, Мөнхбаяр нар дээрх төслийг Эрдэнэбатын засгийн газрын мах сүүний анх дугаар аяны хүрээнд явж байгаа учраас хэмээн дэмжиж санхүүжилт олгосон байдаг юм. Иймдээ ч шаардлага хангахгүй зээлд санхүүжилт олгож банкаа асуудалд оруулсан дээрх албан тушаалтнууд гурван шатны шүүхээс ял шийтгүүлээд байна. Хэрв энэ төсөл цаасан дээрх шигээ хэрэгжсэн бол 17 аймгийн 60 сум хуурай сүүний цехтэй болох ёстой байсан. 2000 гаруй хүн тогтмол ажлын байртай болох байсан. 20 мянга гаруй малчин сүүгээ байнга нийлүүлэх ийм орлоготой болох ёстой байсан. Монгол улс дотоодын хэрэгцээнийхээ хуурай сүүг гаднаас авахгүйгээр дотооддоо өөрсдөө үйлдвэрлэдэг болох ёстой байсан. Бүр Араб, Япон руу хуурай сүү экспортлдог болох ёстой байсан. За, энэ бол чихэн дээр цэцэг ургуулсан ийм залилан байжээ. За, энэнийхэн төлөө бол Бат Эрдэнэ Эрдэнэ билэг нарт ял оноосон. А тэгэхдээ энэ ял тэдний учруулсан гэм хоруулан энгийн бурууд нийцээгүй гэж прокурор үзсэн. За, ингээ эсэргүүцэл бичсэнийг нь улсын дээд шүүх хүлээж авсан. За, дараагийн танилцуулах хэрэг бол пирамид орд. Эрдэнийн Бат-Үүл нийслэлийн засаг даргаар 2013 онд ажиллаж байхдаа Хаан-Уул дүүргийн 10 дугаар хорооны нутагт. Ардчилсан хувьсгалын анхдагчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэх зорилгоор Монголын ардчилсан холбоо төрийн бус байгууллагад 10,000 м квадрат газар эзэмшүүлсэн. Дээрх газарт Пирамид Орд компани 2017 онд Хөгжлийн банкны 23.6 тэрбум төгрөгийн санхүүжилтээр буман залуус хорооллыг босгохдоо холбогдох хуулийг зөрчсөн болох нь шүүхээр тогтоогдоод байна. Улсын их хурлын төрөх хорооноос зохион байгуулсан нотлох баримтыг шинжилэн судлах сонсгол дээр Барилга хот байгуулалтын дэд сайд асан Гочоосүрэнгийн Байгалмаа Монголын ардчилсан холбооны тэргүүн Халтмаагийн Баттулгын гарын үсгийг хуурамчаар зурж Пирамид Орд компанийн зээлийн материалын бүрдэлд тусалсан болох нь яригдсан. Энэ нь хожмоо шүүхээр орсон үйлдэл юм. Пирамид Орд ХХК-гийн ерөнхий захирал Цолмон, гүйцэд захирал Хонгормаа нарт тус тус олгосгоо. Дарга Х Баттулга гэсэн байна. За, огноог харъя. Саяны 2017 оны 9 сарын 28-ны өдөр буюу Монгол улсын ерөнхийлөгчөөр Халтмаагийн Баттулга ажиллаж байх үеийн огноотой ийм удирдах зөвлөлийн тогтоол байгаа. Байгаль маань Монголын ардчилсан холбоог төлөөлж Пирамид Орд компани захиралтай гэрээ байгуулж газрын эрхийг шилжүүлэхдээ өөрийнхөө нэр дээр 37 айлын орон сууц шилжүүлсэн. Ингэхдээ 3 орон сууцанд нь төр саднаа оруулж бусад байрыг бусдад дамжуулан зарахдаа өөрийнхөө болон хамаарал бүхий этгээдийнхээ дансаар оруулж банк бус санхүүгийн байгууллагад байршуулан мөнгө угаасан зэрэг хэрэгт шалгагдсан юм. Дээд шүүх 2024 оны 12 дугаар сард Хөгжлийн банкны гэх хэргийг хэлэлцээд шүүгдэгч Байгалмаагийн холбогдсон Монголын ардчилсан холбооны удирдах зөвлөлийн нарийн бичгийн даргаар ажиллаж байхдаа албан тушаалаа ашиглан Пирамид Орд компаниар холбооны газар дээр орон сууц бариулахдаа төлбөрт авах ёстой орон сууцыг хувьдаа ашигласан мөнгө угаасан гэх хэрэгүүдийг анхан шатны шүүхээр дахин хэлэлцүүлэхээр тогтсон юм. Ийм одоо чанартай ийм барилга баригдсан шүү. Та нар аваарай, сонирхоорой гэж санал тавьж явж байсан нь үнэ. Энийгээ би хамтрагч байгууллагаа дэмжиж байна гэж ойлгосон. За, ингээд намайг яллаад байгаа энэ гурван зүйл аяг байгаа. Мөнгө угаах гэмт хэрэг гээд. Эрэг хуулийн одоо 18-ийн 6 зааснаар би энийг ерөөсөө одоо гэмт хэргийн улмаас олсон орлого, энэ гэмт хэргийн улмаас баригдсан барилга гэж бүтээн байгуулалт гэж би үзэхгүй байна. Яагаад энэ мөнгө угаах гэдэг гэмт хэргийг надад ингээд одоо оногдуулж байгаа юм болоо, хамаатуулж байгаа юм болоо гэж. Би одоо нэг алаагүй баавгайн арьсыг одоо хувааж байгаа биш гэдэг шиг энэ чинь улсын комисс ажиллаагүй, улсын комисст хүлээлгэж өгөөгүй дутуу барилгыг би одоо хажууд нь жичир зогсоод би одоо яах юм бэ? За, зориулалт бүрэн бусаар зарцуулагдсан гэдэг дүгнэлт гарсан. За, Хонгормаа буюу таны охин Бэлнээр ерөөсөө үндсэндээ ингээ бүгдийг нь аваа авчижээ. Нэг төгрөгний чи өөрөө юм авсан байна гэх юм эндээс гаргаж ирэх юм бол байх бүгд баримттай гэрээтэй. Хөгжлийн банкны гүйцэтгэх удирдлагаар ажиллаж байсан 8 хүний ялыг дээд шүүх хуулийн хүчин төгөлдөр болгосон. Батбаяр, Энхбат, Будхүү, Чойжилжалбуу, Мягмаржав, Дэлгэрсайхан, Цогтбаатар, Мөнхбаяр нарт оролцоогоор нь ялыг нь үүрүүллээ. Өр барагдуулагч хийж авсан хөгжлийн банк энэ бүхний ард ямар ч гэсэн хөгжлийн томоохон төслүүдээ санхүүжүүлэх энэ ажилдаа эргээд орж байна. Хуульд бол хөөн хэлэлцэх хугацаа байдаг. Ард түмний нэхэлд харин хөөн хэлэлцэх хугацаа байдаггүй. Тэгэхээр бид энэ удаагийн тусгай сурвалжлагаа бэлтгэсний учир нь олон нийт, ялангуяа энэ дүү нар энэ гэмт хэргийн талаар битгий мартаасай гэсэндээ хийж байгаа юм. Баримт болж үлдэнэ гэсэн үг.